Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2022 оны 11-р сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хорооны 2022 оны 12-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хилцсэн болно. Хууль санаачлагч, Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газрын хууль тогтоомж санаачлах эрхийн хүрээ хязгаарыг тогтоох, хууль тогтоомжийг боловсронгуй олгох үндсэн жиглэлийг засгийн газар баталж улсын хурлд танилцуулах, хууль тогтоомжийн хэрэгцээ шаардлагыг урьдчилан тандан судлах аргачлалыг анхдагч хуулийн төсөл болон хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуульд зарчмын шинжтэй зохицуулалт оруулах бол заавал хийдэг байх. Хуулийн төслийн танилцуулгыг товч болон дэлгэрэнгүй хэлбрээр бэлтгэх, Монгол улсын их хурлаас баталсан хуулийн албан бус орчуулгыг хууль санаачлагч хийдэг байх зэрэг зохицуултыг тусган хуулийн төслийг боловсруулсан байна. Материаллог хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа тул хуулийн төсөл батлагдсанаар аливаа зардал үүсэхгүй гэж хууль санаачлагч үздсэн байна. Хуулийн төслийг Дээд парламент цэгийн мэн цахим уудсанд байршуулан олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Инк 2 байнгын хороодын хуулийн төсөл хилцэх явцдаа засгийн газрын бүтцэд бүрэлдэхүүний асуудал хөндөгддөг, өргөн мэдүүлээгүй байхад шинээр агентлаг байгуулдаг асуудлыг энэ хуулийн төслөөр зохицуулж байгаа эсэх, дүнчлэн хуулийн төсөлтөй холбогдуулан дагсан хуулийн төсөл боловсруулахдаа суур хууль зарчмын шинжтэй үндсэн үзэл баримтлаас өөрөөр томьёолж нэмэлт өөрчлөлт оруулах асуудал дээр тодорхой босго тогтоох асуудлын талаарх асуулт асууж хариулт авсан болно. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хувь 70% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхэн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт оруулах тухай, Монгол улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж гээ таахнаас өсье. Баярлалаа.